Өдөрт та бүхэндээ шинэ 7 өдрийн шинэхэн өглөөний мэндийг дахин хүргэе. За шинэ 7 өдөр хэлж байгаа учраас та бүхэндээ спортын бас нэгэн танилцуулгыг бол шинээр хөрвүүлж эхлэх болно гэдэг хэлье. Аль болох одоо үзэгчдийн сонирхож байгаа залуучуудын хичээлхийг хүсэж байгаа сонирхлын чиглэлсэн одоо спортуудыг бол танилцуулгыг хичээдэг. За тэр спортоор бол миний би аль болох одоо хичээлдэж өөрөөрөө дамжуулж бас та бүхэндээ мэдээллийг хүргэхийг хичээ. Тэгээд энэ 7 өдрийн хугацаанд бол за бидний монголчлсон сайн нэр нь бол бидний мэдхээр бол уулын шихөр буюу за параглайдинг гэдлээр бол мэдээлэл хөрөх болно. Наадтай хамтраад Монголын параглайдингийн холбооны гишүүн параглайдингаар хичээллэгч гантулаг мэдээлэл хамт хөрөх болно. За энэ үлээний мэдэргээ сайхан амарлаа. Сайхан амарлаа. Сайхан амарлаа. За гантулаг эхлээд үзэгчдэд өөрийгөө нэг тавчхан танилцуулаач те. Хэдийн хугацаанд яг энэ параглайдингаар хичээлж байгаа. Би 2010 оноос хойш хичээлж эхэлсэн. Хичээллэх дарааллынхаа дагуу эхлээд газрын бэлтгэл хийгээд тэгээ баа багаар жижиг уулын сагараад ингээ хичээлээд тэгээд өөрийнхөө цагаа ахиулаад цагаа ахиулах тусам туршлага нэмэгдээд шат дараа таар ингээд хичээлээд авч байгаа. 2010 оноос хойш гэхээр одоогийн байдлаар 8 дахь жилд хичээлж байгаа юм шүү дээ тий. Тий. Таны хувьд бол ер нь монголчуудын хичээллэгч дундаа бол арын туршлагатай юу? За бид нар яг миний үеийн залуучууд бол бид нар бүгд л ижил туршлагатай байгаа. За энэ 7 хоногт хоёулаа хамтраад бас энэ параглайдинг уулын шихөр гэдэг нь өөрөө ямар спорт, онцлог нь юу юм те. За тэгээд яг нэг талаараа бас одоо мэдээж аливаа спорт болгох зүгээр юм гэсэн нэг онцлог, тэг өөр юм гэсэн бас нэг жоохон эрсдлүүд байдаг. Тэндээс авах мэдрэмж, кайф нь яг юу юм бэ гэдэг хөлөө бас танилцуулах гэж хичээ. Тэгээд хоёулаа эхлээд энэ параглайдинг гэдэг нь спорт яг ямар төрөлд ортой, ямар спорт юм бэ гэдэг хэлээ нэг танилцуулж те. Агарын спортын нэг төрөл нь. Агарын спортын нэг төрөл. Тийм, параглайдинг, хэнглайдинг гэдэг нэг юм. Гурвын талвчад шүү дээ, хэвчэж хаад, хэвтэйгээр нисэддэг. Хэвтэйгээр нисдэг. Ханаа өндөр хаад. Тийм, ингээ. Цагаан үсрэл. Тийм. Тэр тэгээд энэ нь болохоор параглайдинг. Параглайдинг. Тэр нь хэнглайдинг гэдэг. Гурвын. Энэ хоёр ингээд нэг юунд орооч. Нэг дүрмэндээ баригдаад, нэг ингээд төрөлд орооч. Төрөл явах нь шүү дээ. Арын спортын нэг төрөл. Тэгээд чөлөөт нислэг. Чөлөөт нислэг. Англид юу хэд орооч. Чөлөөт нислэг. Аха. Тэгээд нислэгэнд одоо гол зүйлүүд нь юу байх вэ те? Мэдээж одоо бидний харж байгаа бол энэ зөвхөн ерөнхий нэршлэр нь бид нэр шигэл гэж нэрлэх гээд байгаа шүү дээ. Тий. Параглайдер, глайдер гэдэг. Глайдер тэгээд барууныхан бол ихэнхэн тэгэхэд параглайдинг винг гэдэг. Монголоор далавч гэж. Тэгээд нисэх хэрэгсэлд бол ерөнхийдөө хамгаалттай мал байна. Хамгаалттай мал. Тэгээд монголоор одоо би шууд хэл танилцуулж авчи. Танилцуулаад явах бол судал. Судал. Далавчтайгаа холбоо судыг судал. За хоёулаа энд дээр бүр ингээд танилцуулж авчи те. Одоо энэ судал нь. Судал. Тий. Судал нь сарай модын бэхлэгтэй. Бэхлэгтэй. Тэгээд далавчтайгаа холбогддог юм карбинер. Карбинтэй. Тэгээд хамгаалттай мал байна. Тэгээд нөөц чөхрөн. Аврах нөөц чөхрийн судлахын доор бэхлэгдэнэ. Тэгээд далавч нь. Далавч нь яг нисэх хүнийх нь өөрийнх нь жим болон өөрийнх нь туршлагат нь тохирсон тийм үзүүлэлттэй тийм үзүүлэлттэй. Ааха, нэгсэнд одоо нөгөө машины моторын багтаамжаараа гэдэг шиг л үзүүлэлтүүд байх нь шүү дээ, тий. Тэгж ойлгож болох уу? Далавчныг нөгөө урт богноос хамаарна гэсэн үг үү? Тийм. Яг нөгөө одоо өөрийн чинь жин хэрвээ 70 кг байх юм бол нисэх далавчны чинь үзүүлэлт нэг 65-аас 80 юм уу? Тийм үзүүлэлтүүдтэй байдаг. Тэгэхээр яг өөрийнх нь хүн хүнийх нь өөрийнх нь жинтэн тохирсон юм жингийн даац үзүүлэлтэд тэнд талвчаад тэгэхэд өөрийн аль төвшин суралцаад явж байгаас нь хамаарад талвчийнх нь талвчныхын үзүүлэлтэнд бас яг өөртөө тохирсон тийм үзүүлэлтэнд ерөнхийд нь дөрөв A B C D гэж дөрөв ангилж хаваад зөв таны хайл ангилт нь арах вэ? Энэ С ангилт нь С ангилт. С ангил гэдэг нь одоо жоон тодорхойлвол С ангилт гэвэл одоо A ангилын талвчаар анхлан суралцж байгаад Б английн талвчаар өшөө туршлага ахиул нисэж байгаа. Б-С английн талвчаар нисэж. Төвшин бол 3-р төвшин гэсэн үг юм байна шүү дээ. Анхныхаас. 3-р төвшин. Тийм, тэгээд энэ үзүүлэлт болохоор бас ингээд яг дан С юм уу эсвэл дан Б гэхээс илүү бас холмиг бас үүдэг. Яг үгүй ингээд 10-аас 10 хэдэн ийм тестүүдээр тест шалгаж байгаа гэж байгаа гэх тэр үзүүлэлт ийм гэж гаргаж өөртөө үйлдвэрээсээ сертификаттай гэж гардаг юм лээ талвчнууд нь бүгд. Тэгээд энэ талвчнууд нар одоо ингээд тестүүд хийж явах та. За 10 үед юм ингээ чеклээ тестлээд явж хахад тэндээс Б нүүд ингээ байгаа. Сид энэ нь Б сид орж ин энэ нь Бд орж ин гэдэг ингээ тэмдэглэгдээд явж байгаа. Тэндээс хэрвээ нэг нь
аль нэгэн сид орсон байх юм бол тэгээд C-angle гэдэгт оруулчих. Араа авчихна. Энэ далавчны би тест хийгээд тэмдэглэсэн үзүүлэлтийн тэмдэглэгийг нь харж яхад бол тэнцэнэс дийлэх нь бол 80% нь бол B-angle-ийн үзүүлэлт нь ажилла. Тэгээд 1 2 үзүүлэлт C-angle-ийн үзүүлэлт орж байна. Энийн сид орж байна гэсэн нэг тийм юм болцсон байгаа даа. Энэс чинь ингээд тест хийдэг ингээд эргэлт хийн далавч янз бүр нугуулж нураад нисэж яах та тий хурдтай эргэлт мэрэгэлт газарлалт хөөрөл энэ төрлийн шалгаад тэгээд C-angle-д орж ирлээ далавч. Энэ далавчаа бас таник танилцуулаад одоо энэ далавчаар нислэг хийхдээ ер нь өндөр дээрээс л доошоо буунал гэж ойлгоод байгаа шүү дээ. Зөв үү тий? Тий нислэг бол яг өөрөөр болдог л доо. Заримдаа л зөвхөн өндөр дээрээс яг доошоо бууж байгаа юм шиг ингээд доошоо өндөр алдаж явцараа гал доошоо бууж. Заримдаа бол уулыг ингээд илээ цохоод илж байгаа тийм салхинд ингээд хальж нисээд уулын ирмэг дагаад ингээд цохиж байгаа салхи ашиглаад үнцгийн бариад ингээд хальж нисээд ич болон төр дээрээ. Заримдаа бол чигээр явж байгаад халуу агарын урсгал уу тийм термал гэж яриад. Босоо юм урсгал юм чинь. Газар өрсөнд халтаас үүдэл ингээд халуу агарын босоо урсгал дэше ингээд чигээр өөрөхөд тэрийг ашиглаад бас дэше өндөр аваад өндөр авч явж бол. Нислэг бол өөр өөр л дээ. Өөр өөр. Тийм яг аль цаг дээр нисэх вэ гэж байна вэ гэдгээс хамаарна. Юу нэг одоо яг энэ спортын чиглэл таны олон жил хичээлж байгаа үний үед хамгийн сайхан мэдрэмж нь яг аль нислэг юм бэ? Таны одоо сайн хилээд бай өндрөөс ингээл өндрөө нам нам аралцаараа гал ингээл буух тэр нислэг нь илүү сайхан байд юм уу? Эсвэл ингээд агаар тэр хөөрөөд байж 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 гал ингээл байж гал явах нислэг нь сайхан байд юм уу? Аль нислэг нь танд ер нь одоо хичээлж байгаа үний үед хамгийн сайхан бэ? Таны хувийн мэдрэмж. Дээш өндөр гарсан. Өндөр гарсан. Тийм манайха одоо өргүүлэх гэж ярьдэг. Ярдэн өргүүлэх гэдэг нь одоо тэр босоор суулын халуу агаар ингээд дэш нь битрэг өргөөд дэш нь ингээд өндөр өндөр илүү дэш нь өндөрлөө гаргаж байгаа. Тэр нислэг хамгийн гоё мэдрэмж одоо. Ер нь агаарын спортын гол сайхан мэдрэмж нь тэр л багтаа тий. Аль болох агаар дээр өндөр дээр удаан хугацаанд байх нь илүү гоё мэдрэмж байх хэрэгтэй. Тэгээ бид газар дээр ингээд байхныг өөр агаар дээр ингээд байхныг бас өөр. Зөвөр өндөр байрлал дээрээс л ингээд дээрээс харахад гоё харагддаг. Тэрэн шиг өөрөө ингээд биеэр агаар дээр хөөрөөд ингээд явж яана гэдэг чинь тэр л мэдрэмж байх хэрэгтэй тий. Яг тий. За тэгээд энэ 7 хоногийн хугацаанд хоёлаа ерхийд нь бас одоо танилцуулъя. Параглайдинг, глайдерийн талаар одоо ерөнхий хэрэгслүүдийн бас хоёлаа танилцуулъя явчих тий. Таны хэрэгсэл болохоор нэг хүнийх уу, хоёр хүнийх уу? C-angle гэсэн шүү дээ тий. Жохон дэлгэрүүл ярьч. Энэ далавч холгоо өөр өөр жингийн дац үзүүлэлттэй гэж хэлсэн шүү дээ. А тэгээд хоёр хүнийх болохоор зэрэг дац үзүүлэлт нь илүү өндөр. Энэ үзүүлэлтээр зэрэг 120-аас 200 кг хүртэл дац үзүүлэлт. Аа за 120-аас 200 кг. А нэг хүнийх байх юм бол одоо 75-аас 90 ч юм уу. Эсвэл 90-аас 110 ч юм уу. Тийм үзүүлэлт байна шүү дээ. Хоёр хүн. Тэгээд энэ бол тэр хоёр хүний зориулт юм. Tandem glider гэж. Бүх чинь нийлэл нэг 200 хүртэл кг гэсэн үг үү те? Тий. Тэ одоо хоёр хүний жин ахад энд нэг суудлын жин гэх бүх юмнууд нийлээ. Халуучны өөрийнх нь жин нь бас орно. Өөрийнх нь жинтэй нийлээд. За тэгээд дараа дараагийн дугаараас ерөнхийд нь бас өргөжлүүлээд танилцуулах гэж бодож байна. Эхний дугаараар үзэгч тав хүндээ уулын шөхөр буюу одоо параглайдингийн талаар тодорхой бас нэг ерөнхий ойлголтыг өглөө. Тэгээд яаж нисдэг, нислэгийн сайхан зүйл нь юу юм бэ гэдгийг бол дараа дараагийн дугаараас мэдэрх байх гэж бодож байна. Тэгээд бас нисэх боломжийг дараа дараагийн дугаараас олох болов гэж бас бодож байна. За баярлалаа, маргааш аялал хийгээ олзъя. За баярлалаа. За баярлалаа.